Бүгд найрамдах Солонгос улсад зорчих визний нөхцөлийг хөнгөлөх хүсэлтийг гадаад харилцааны яамнаас сургуулсан. За, энэ хүрээнд эрүүл мэндийн шалтгаанаар болон бизнесийн шугамаар зорчих иргэдийн визний нөхцөлийг хөнгөвчлөхөр болсон. Гэхдээ эмчлүүлэх шаардлагатай иргэний виз олгогддог ч дагалдаж яваа сахиур болон асран хамгаалагчийн виз гарахгүй байх тохиолдлууд гарсаар байгаа. Иймээс дээрх хүндрэлийг арилгах чиглэлд ямар зохицуултыг хийхээр талууд тохиролцож байгаа тухай гадаад харилцааны сайд Бат Цэцэг тайлбар өглөө. 3 жил бид нэр ингээд эхний ээлжинд эрүүл мэндийн зорилгоор явж байгаа. Заримдаа ингээд одоо эрүүл мэндийн өвчтөй, хавдартай хүнийг жишээ Солонгос явахад нь тэр хүнд нь визийн гяс гаргаж өгчөөд асран хамгаалах гэж байгаа хүнд нь өвдгүү жишээлбэл. За, тэгээ бизнесийнхэнд бас маш түүхтэй. Одоо ингээд байнгын тогтмол зочдог улсуудад виз нь ингээд паспортоо хэдэн сар болчдөг. Тэр улсууд маш олон оронд зорчдог гэд. Тэр энэ асуудлуудыг хамгийн түрүүнд тавьж байгаа. За, нааштайгаар авч хэлэлцэж байгаа. Саяхан дид сайд нэрээ явсан. Би гадаад сайдтай нь хоёр удаа уулзахдаа хоёуланд нь тавьсан. Монгол улсын ерөнхийлөгч ерөнхийлөгчтэй нь уулзахдаа тавьсан. Ерөнхий сайд ерөнхий сайдтай нь уулзахдаа тавьсан. Тэгэхээр бид нар бол одоо энэ дээрээ бас тодорхой хэмжээнд дахиж ярьж хэлцчихэд Солонгосын визийг бүгд найрамдах Солонгосын иргэдэд яах вэ гэдгээ шийднэ.